За яг хувийн тэтгэврийн сан байгуулах асуудлыг бол энэ бол дэмжиж байна. Яг зүгээр өнөөдрийг хүртэл явж ирсэн сангууд нь ямар учиртай, ямар зохицуулттай, яаж яваад байгааг тодорхой хариу авчмаар байна. Хоёрдугаарт энэ хуулиар ер нь ямар ямар өөрчлөлт хийх гэж байгаа юм. Юу зорж байгаа гэдэг бас нэг сонсчмаар байна. Тэг ер нь энэ нийгмийн даатгалын багц хуулиа нэг ер нь эргэж харах уу энэ ойрын үед. Энэ чинь ерөөсөө яг татвар шиг болчиход байна шүү дээ. Тэгээ бас нэг эсэргүүцэд байсан шалтгааны нэг нь ч тэр л дээ. Эргэж төлөөлөдөг. Тэгэл ерөөсөө яг татвар шиг аваал байдаг. Тэгээд хитэн дөрөв хөрөмтлөгдөж байгаа нь бодит биш. Даан зүгээр тоо байдаг. Тэг өөр хүн хааши юу хийхээ шийдэж чаддгүй. Тэг өмнөөс нь дарга нар шийддэг. Мөнгөг нь өрнөлүүлж аваад. Тэг банкнд хадгаламжинд тэгээд алддаг. Ерөөсөл одоо болж байгаа процесс бол энэ л дээ. Тэг иргэд бол нийгмийн даатгалын энэ юунд ч ерөөс итгэхэ болчиход байна л дээ. Саний санал хураалт тэр яагаад тэр 100 мянган иргэ нийгмийн даатгалын шимтгийг бууруулах гэж санал өгсөн бэ? Кэрэс хариулт нь энэ багхгүй. Тэг энэ тал дээр ер нь ямар нэгэн өөрчлөлт энэ бодож байгаа юм байна уу? Нэг юм ярахаар боломжгүй л нэг юм ярахаар тийм боломжгүй л гэдэг ер нь ямар ч өөрчлөлт ордгүй. Хамгийн гоцрогдсон нийгмийн даатгалын системтэй. Тэгвэл өргөн бариад одоо сайн нийгмийн даатгалын багц суул батлагдаад ингээд нэлээ өөрчлөлт орох болов уу гэсэн тэгээд манай байнга ороогоор орохгүйгээр ингээд яваад өөр газар хилцэгтэл ингээд явцсан л да. Тэг би одоо энэ асуултууд дээр яг тодорхой хариулт авчмаар байна. Бид нар одоо хугацаатай байдаг. Тэгээд та нар яг хариулахар дандаа тойруулаад хариулаад эхэлдэг шүү дээ тэ. Яг сая би дөрвөн асуулт асуулаа, дөрвөн асуулт нь яг тодорхой хариулт өгдөг. За, ажлын хэсгийн ахлагч Булган Туяа сайд хариулъя. Булган Туяа сайдын микрофоныг нээе да. За одоо бол манай улсын хувьд тусгай зөвшөөрөл бүхий нэг урт хугацааны даатгах ш. За ямар нэгэн тусгай зөвшөөрөлгүй авахгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа гурван аж ахуйн нэгж байгаа. За ерөнхийдөө бол энэ нийтдээ дөрвөн аж ахуйн нэгж хувийн тэтгэврийн сангийн үйл ажиллагааг явуулж байна гэсэн үг. За хууль эрх зүйн зохицуулалт байхгүйгаас бас энд бол эрсдэл үүсэх магадaltaй. Тийм учраас энэ хууль эрх зүйн орчин нээж өгөх. За аж ахуйн нэгжүүдээс ажил олгогчдоос ч гэсэндээ ийм бүтээгдэхүүн бол өөрөө үсэж байгаа. Ялангуяа энэ нэг ажил олгогч ажилтнаа одоо бас татах урт хугацаанд тогтвор сууршилтай ажилуулах юм том хөшүүрэг болно гэж үзэж байгаа. Тийм учраас хувийн тэтгэврийн санг аж ахуйн нэгжүүд л хуулийн зохицуултыг бол нэг яралтай гаргаж өгөөч гэдэг ийм хүсэлтийг тавьж байгаа. За нийгмийн даатгалын багц хууль бол сая 2023 оны 7-р сарын 7-ны өдөр батлагдсан. За энэ хуулинд орвол нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээ бол багасаагүй. А гол нь хүмүүсээс иргэдээс бас тавьж байгаа хэд хэдэн асуултууд бол нэгдүгürt тэтгүрт гарсны шимтгэл төлөгч надад ямар давуу байдал үүсгэв. Одоо яг таны хэлж байгаа бол үнэн. Тэгэхээр шимтгэл төлөгчийн одоогор тэтгэврийн шимтгэлийн 17% гэхэд тэр чигээрээ бид нар эв санааны нийтлийн зарчмаар одоо 1994 онд одоогийн нийгмийн даатгалын 23 оны 12 сарын 31 хүртэл хэрэгжиж байгаа нийгмийн даатгалын одоогийн системээр шимтгэл төлж байгаа бидний шимтгэлийг хуримтлуулаад өнөөдрийн тэтгэвэр авчдын тэтгэврийг тавьж байгаа. 1.3 сая хувийн шимтгэл төлөөд 500 мянган хүн өнөөдөр тэтгэр авч байна. За эх оноос ахуулаад бид нэр энэ шимтгэлийг 2% за ингээд одоо эдийн засгийн боломж болцоогоор мөнгөжүүлээд үрж нэрийн дансан дээр байршина. За үүгээрээ ахаад ипотекийн орон сууц, эрүүл мэнд боловсрол гэх мэтчлэн үйлчлэгээнд зарцуулдаг болох энэ эрхийг нь бид нар нээж өгөхөөр ажиллаж байна. За 2 дугаар дахиад дэрэс нэмээд бид нар шимтгэлийг хуримтлуулад байхад бидний мөнгө эн тэнд очоод банкнд очоод алга болоод идэг үүнийгээ сайжруулач гэсэн. За үүнтэй холбоотойгоор бид нэр менежмент зохицуулт дээр нь бид нар бас сайжруулах хэд хэдэн хуулийн заалтыг оруулж гисэн. За энэ 2% төрөний хилсэлэнчлэн мөнгөчин байрч байгаа 2% бол 2030 он хүртэл үнийг байршуулад за үнийн нь өвлөгддөг ийм одоо хууль эрх зүйн орчнуудыг бид нар бий болгож байна. За нийгмийн даатгалын шимтгэлийг буулгаж болно. Тэгхийн бол энэ үнийн нөхөөсийг улсын төсвөөс төлнө. Яг тэгвэл бид нар хүмүүсийн тэтгэврийг багасгах чадахгүй. Тэгэхээр яг л нэг карманаас нөгөө кармаар бид нар татварын тэгвэл одоо манай улсын татварын орлогол онцгой сайн нэмэгддэг юм бол энэ бол буцаал улсын төсвөөс нийгмийн даатгалын сан руу орно гэсэн.
За шимтгэл төлөхгүй байх юм бол халамж авахчдын тоол нөгөө талд өсдөг. Монголын хуулийн дагуу хэрвээ тэтгэврийн наснд хүрээд шимтгэл төлөөгүй дор хаяж 10 жил төлж тэтгэврийн сангаас тэтгэвэр авах эрх нь үүсэхгүй бол халамжаас халамжийн тэтгэвэр авдаг. Тэгэхээр бид нар аль болохоор халамжаас татгалзъя гэх юм бол шимтгэл төлдөг одоо бид нар нийгмийн даатгалын шимтгэл төлж ахмад насандаа дунджаар эмэгтэй хүн одоо бол 22 жил, эрэгтэй хүн 16 жил тэтгэвэр авдаг. Дунджаар Монголд дунджаар 25 жил шимтгэл төлдөг. Тэтгэврт гарч байгаа хүмүүс нь 45% нь ямар нэгэн хөнгөлтэй нөхцлөөр гардаг. Олон хүүхэд гаргасан гэлчил нэг хүүхэд гарахад 1.5 жил тэтгэврийн наснаас наашаа татдаг. За хүнд хортой нөхцөлд уулуурхад ажиллаж байгаа гэмтчлэн ийм байдлаар бас эрт тэтгэврт гарах хөнгөлтэй нөхцлөөр тэтгэврт гарах ийм байгаа. Тэгэхээр саяны одоо энэ улсын хурлаас баталж өгсөн хуулийн дагуу бол 2024 оны 1 сарын 1-ээс бол ийм цогцолцолтойгоор явхаар байгаа. За, гоо сая ган уу гişний асуусан асуулт тодорхой дахиад ажлын хэсгээс нэмж бүр тодорхой хариулах хүмүүс байна уу ажлын хэсгээ. Тэр хамгийн гол нь одоо энэ манай байнгын орооны гişүүд байна шүү дээ. Мэдээлэл жоох муутай байгаа. Хууль гинтгэ орж ирсэн тийм үү? Нийгмийн бодлогын байнгын орон дээр байж байгаа. Тийм учраас яг одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн үзэл санаа одоо таны оруулж ирж байгаа энэ төсөл үзэл санаа ямар яг үндсэн гол ямар зарчмуудаар ялгаатай гэдгийг тодорхой хэлээд. Ажлын хэсгийн 5 номер хариулъя. За, ган хоёр гүшний асуултанд хариулъя. Хөдөлмөрийн нэмийн хамгааллын ам бат шаргал. За, хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл бол анхдагч хуулийн төсөл. Одоо мөрдөгдөж байгаа хууль байхгүй. За, төрийн болгонтой сайд хэлсэн одоо зах зээл дээр үндэсний амьдралын даатгалын компани бол даатгалын тухай хуулиар, Ард Лайф ХХК бол компани тухай хуулиар, Голон банкны туссан бол төрийн бус байгууллагын тухай хуулиар, Хас банкны дэрэгдсэн сан бол тухайлсан бас зохицуулсан журмуудаар ингээд өөр өөр зохицуулалтаар явж байгааг нэг болгож зохицуулах, одоо байгаа нэгэн төрлийн зах зээлийг бас хамгаалах, энэ зах зээл дээр бас одоо хамрагдсан иргэдийн буюу энэ гишүүний одоо хөрөнгийг эрх ашгийг хамгаалах зорилгоор боловсруулж улсын хурд өргөн барьсан хууль байгаа юм аа гэдэг хэлээ. Ангийн гишүүн тодруулж асуусан. За, би та нарт ганцхан л тоо хэлж өгье л да. Сайн дураараа даатгуулагч жилд 300 сая төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. За, 30 жил төлөөд тэтгэврээ тогтоолоход нэг 10 сая төгрөгийн 11 сая төгрөг авцаа нийгмийн даатгал шимтгэлж байгаа. Тэгээд авах тэтгэвэр нь 550 сая төгрөг. За, нөгөө талд нь өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Цалингаас 20-23% нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэн 30 жил ажиллахад ойролцоогоор 160-170 сая төгрөг төлж байгаа усад. Буцаагаад авдаг тэтгэвэр нь яг айтлах 550 сая төгрөг. Энэ шатрууг уу? Энэ шатрууг уу? Би зүгээр энэ дээр л хариулт авъя. За, ажлын хэсгээс хариулах юм. За, ажлын хэсгийн 5 номер хариулъя. За, ганхуй гүшүүний асуултанд хариулъя. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хуулийн хүрээнд асуулт асууж байгаа гэж ойлголоо. За, нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийн эрх үүсэх зохицуулалт нь 20 ба түүнээс дээшл нийгмийн даатгалын шимтгэл төлсөн байх, хуулиар тогтоолсон насанд хүрсэн байх гэсэн юм зохицуулалт үндсэн хоёр шалгууртай. Энэ шалгуурт хүрэхийн тулд нийгмийн даатгалын хамралт нь одоо манай хуулиар буюу тогтоосноор албан журмын даатгалаар нэг төлж болно, сайн дурын даатгуулагч төлж болно гэдэг ийм хоёр үндсэн хэлбэртэй байгаа. Сайн дурын даатгуулагчийн хувьд өөрийн гэсэн ажилтулагч байхгүй учраас тэтгэврийн даатгалын шимтгэлийг өөрийн зүгээс 11.5% төлдөг. Албан журмын даатгуулагчийн хувьд тэтгэврийн даатгалын шимтгэлд ажилтулагч 8.5, өөрөөсөө 8.5 төлдөг. Ийм харьцаатайгаар ирэх үүсэх процессд оролцдог. За, ганхуй гишүүний асууад байгаа нэг зүйл нь юу вэ гэхээр, за, гүйцээж хариулаа 5 номер, дахиад 5 номерт 1 номер 1 минут нэмж үгэн.
гүйцэд хариул. Тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх хуулийн дагуу улсад багт ажил хийгүү хүмүүсүүдийг 1990-с 2000 оны хооронд 610,000 хүнийг хамруулснаас энэ бас тэгш бус байдал гарсан. Энийг бол шинчлэн батлсан нийгмийн даатгалын багц хуулиар нийгмийн даатгалын ерөнхий хуульд нөхөн даатгал гэдэг зүйлийг бол бас хуулиар хориглож өгсөн байгаа. Тэгэхгүй бол энэ огт ажил хийгүү хүмүүсүүд гинт нөхөн даатгал хамрагдаа жилтэ болоод 550 бас ингээд ажлаа хийгээ явж исэн улсууд шимтгэлтэй төлөө 550 үсгээр шудраг бус одоо байдал гараад байгаа маш үнэн. Энийг бол одоо шинэ хуулиар бол хориглосон байгаа. За. За сайн тэр таны хариулж байгаа хариултаас нэг юм ойлгогдлоо тийм үү? Ингээд ойлголоо шүү. Өмнө гарсан одоо бидний хууль зохицуулалтаа сулаад гарсан тэр үр дагавар л өнөөдөр тэр шудраг бас байна гэдэг асуудал үүсгэж байгаа болохоос шүү. Өнөөгийн сүүлийн хэдэн жилд бол нэг бодлогын талаар нийгмийн бодлогын халамжийн тэтгэврийн талаар гарч байгаа бодлогууд бол ямар нэгэн тийм одоо тэгш бас байдал үүсэх юм маргаан мэтгэлцээ үүсэхээр юм үр дагавар гарахгүй зэгсдэ байгаа юм гэж ойлголоо тийм үү? За за ингээд аав бакер гişи асуулт асууя. За энэ хууль 2012 онд батлагдсан. За тэтгэврийн шинтглэг юм нөхөж төлөх нь хуулийн зохицуултыг хийсэн. За энэ хуулиар яасан бэ гэхээр нийтдээ 60 орчим мянган хүмүүс тухайн үед 38 орчим тэрэм төрөг төвлөрүүлээд сүүлийн 11 жилиг тийм бачаргал дараа 11 жилиг худалдаж авсан шинтглэлээ төлөөд нэг удаа. А тэгвэл энэ ингээд одоо энэ хүмүүс тэтгэврээ одоо ингээд авж байна. За төлсөн хүмүүсээс тал орчим тэтгэврээ одоо тэтгэвэр тогтоолгоод авсан байна. Нийтдээ 1.5 дараа 2 их 80 төгрөгийг авсан. Тэгэхээр нөхөн төлөх гэдэг хуйлууд бол ийм үр дагавартай байдаг. 38 тэрүүн төгрөгийг төвлөрүүлээд одоо 1.5 бараг 2 их 80 төгрөг ингээ үргэлжлүүлээд одоо хэдий их 80 төгрөг хүртэл одоо тэтгэврээ авах юм байгаа юм бөөм тэр хэмжээнд хүртэл авах гэсэн. За дээрэс нэмээд эдийн засгийн ил тод байдлын тухай хууль гэдэг хууль 2016 онд батлсан. За энэ хуулиар одоо бас нөхөн төлөөд тэтгэврээ тогтоолгоод за ингээ авчин. За энэ нэг бол За, булган төвөөс дахиад 1 минут нэмээд өгчээ. Та тавьчихын тодорхой яриарай. За, ингээд энэ эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийг нууц төрийн нууцд авсан. За, хичнээн хүн хэрэг тэтгэвэр авсныг одоо бол бид нар том мэдээл биднэрт байхгүй. Ил тод болох юм бол энэ чинь 10 сая төгрөгийн торгуультай байлоо. Ийм хууль эрх зүйн орчин хийгээд дандаа нөхөн төлтүүдийг бий болгосон. Тэтгэврийн сан хэрвээ яг хууль журмынхаа дагуу ингэж хууль журамгүйгээр нэмдэг, нөхөн төлөлдөг хин нэгэнд арай илүү давуу байдал олгодгүй байсан бол энэ шударгаар явсан бол хүмүүс бол дуртай байна. Ягдгэл одоо түрүүний хэлсэнчлэн бид нэр 25 жил шимтгэлээ төлөөд 20 гаруй жил ядаж бид нар иргэн би нийгэм баталгаагаа хангаж байгаа. Бид нар өнөөдөр шимтгэл төлөвтэй ажил олгогч ажилтны хилээд хоёр талаасаа их цалин бол их цалин бага цалин бол бага цалингаас 24% төлж байна. Буцаад авахтаа хамгийн өндөр 5 жилээр сонгоод 45% авчих. 45%. Тэгэхээр мэдээж нөгөө талдаа энэ ингээ харах юм бол бид нар нийгмийн баталгааг хангахын төлөө иргэдийнхээ нийгмийн баталгааг хангахын төлөө. За манай булган төвийн сайд ирсэн ярих юм их байгаа хугацаа байгаа учраас багтахгүй байна. Ерөнхийдөө нэг юм ойлгож одоо бид нар бас ойлгох хэрэгтэй юм шиг байна. Гишүүд таа бүхэн анхдагч хуйл ингэж барьж оруулж ирж байгаа учраас цаашдаа ийм одоо сөрөг үр дагавартай юмнууд гарч ирэхээс одоо болгоомжлоороо гэдэг агуулгаар гүшүүд маань асуулт асууж байгаа хаа гэж ойлгож байна. За тэгээд та бүхэн энэ хуулийн дээр одоо ажиллахтаа хамгийн гол нь бид нар энэ өмнө сая дахин дахин хэлээд байж штэ. Бид нар энэ одоо өмнөх алдаануудаа засна гэдэг ингээ нөхөө олгуур хэлбэрээр араас нь нөхөж гүйцэж ингэж зохицуулт хийх гэдэг хууль гаргадаг асуудлууд бол ийм хүндрэлтэй одоо ийм байдлыг болгож байна гэдэг чинь. Энд дээр анхаарч ирэн цааш та бүхэн бас ажиллах үедээ ингээд аав бакер гэшин та асуулт асуух.